Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр амтад чокопай хийсэн байгаа. Эхлээд кексээ хийцгээе. Орцонд маань 1 ширхэг өндөг 60 г сахар, 1 чимэг давс, 5 г нунтаг хөөлгөгч буюу бейкинг паудер, 1 ут ванилийн сахар, 130 мл сүв, 60 г цэцгийн дас, 200 г гурил орно. Бүх орцож ороод ор мэдээлэл хэсэг давхар оруулсан байгаа. Ороод үзээрэй. Одоо өндгөн дээрээс сахараа, давсаа, мөн ванилийн сахараа хийгээд цайвар өнгөтэй болтол нь ойролцоогоор 3-5 минут миксердэнэ. Ийм болохоор нь дээрээс нь сүгэ мөн цэцгийн тосоо хийгээд миксернийхээ хамгийн бага хурдан дээр нь цэцгийн тосоо уустал нь миксердэн. Цэцгийн тос маань өрөөний хэмд маш сайн зөөлрсөн, мөн сүв маань бага зэрэг бүлээн байх ёстой. Ер нь бол бүх орцууд маань өрөөний хэмтэй байх ёстой. Одоо дээрээс нь гурилаа мөн нунтаг хөөлгөгчөө шигшигчээр шигшээд сайн хойлоод өгнө. Ингээд зурмаг манд бэлэн боллоо. Одоо ийм хөшүүтэй кремний утанд хийгээд шарга шүгэний листэн дээрээ жигэж шахаад өгнө. Эсвэл кремний утныхаа үзүүрийг хаачлаад шахаж бас болно. Ийм болохоор нь дээдлийн хэсгийг нь хуруугаараа ингээд баг зэрэг дэгшлээд өгч болно. Одоо урьдчилж халаасан шарга шүгэн дээр дороос нь 170 градус 15 минут болгоно. 15 минутын дараа ийм болсон байна. Кексний маань дээдлийн хэсэг нь цайвар өнгөтэй боловч доотлын суур хэсэг нь ийм шаргал өнгөтэй болсон байгаа. Одоо ингээд хөргөөд түр тавьчихна. Кекснүүдээ баг зэрэг хөрснийхэн дараа хөргөгчөнд багтахаар хавтгай юмн дээр шарга шүгэний цаас дэвсээд бүх кекснүүдээ ингээд сүүгээр чиглээд өгнө. Яг энэ орцоор 18 ширхэг кекс гарсан байгаа. Ийм болсон байна. Одоо дунд нь хийх маршмеллоу хөөсөн чихрээ хийцгээе. Орцонд маань 60 мл-ус би 30 мл-ын салгаад хийчихсэн байгаа. Нийтдээ бол 60 мл ус байгаа. 110 г сахар, 5 г желатин, 10 г лимоны шүүс орно. Одоо 30 мл усан дээрээ желатинаа хийж холиод ойролцоогоор 10 минут өрөөний хэмд байлгана. Дараа нь сахарын дээрээ үлдэгдэл 30 мл усаа мөн лимоны шүүсээ хийж холиод плетинийхээ хамгийн их хэмдээр нь буцалгана. Ингэхдээ тасралтгүй сайн хутгах ёстой. Ингэж буцалсныхан дараа ойролцоогоор 20-30 секунд буцалгаад желатин дээрээ хийгээд ойролцоогоор 5-7 минут миксердэнэ. Хөөсөн чихэр маань өтгөнч биш, шингэнч биш, иймэрхүү болоход болно. Ийм болсон чихрээ кремний утанд хийгээд 9 ширхэг кексэн дээрээ чигэд хувааж тавиад үлдэгдэл 9 ширхэг кексээ дээр нь тавиад наагаад өгнө. Ийм болохоор нь хөргөгчөнд хийгээд ойролцоогоор 2 цаг байлгана. 2 цагийн дараа хөөсөн чихэр маань зарцаад ийм болсон байна. Одоо гадуур нь бүрэх шоколада бэлтцгээе. Орцонд маань 100 мл сүн крем буюу виппинг крем, 100 г хар шоколад орно. Би 52% кокотой шоколад хэрэглэсэн байгаа. Ингээд сүн кремээ плетхэн дээрээ буцлах төдий халаагаад шоколадн дээрээ хийгээд хайлтлан сайн холино. Одоо хайлуулсан шоколадандаа бүх кекснүүдээ хийгээд чигэд бүрээд өгнө. Ийм болохоор нь бүрсэн шоколадаа зарцтал нь хөргөгчөнд хийгээд тавьчихна. Ингээд амтад чокопай манд бэлэн боллоо. Заавал хийж үзээрэй. Амжилт хүсье. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.